fucking racist. Sorry to hear you, bitch. What? Сайн мэцхан уу? Өнөөдөр бид орчин үеийн хамгийн алдартай цувралуудын нэг болох Euphoria-гийн хамгийн хүчирхэг бас хамгийн их буруугаар ойлгогддог дүр болох Maddie Perez-ийн ертөнцөөр хамтаа аялах болно. Бид түүнийг анх харахтаа төгс хувцалтай, ширүүн харцтай ахлах сургуулийн Mean Girl буюу хорон санаат муу охин гэж бодно. Гэвч энэ дүр төрхийн цаана юу нугдаж байгаа вэ? Мөн тэр үнэхээр хорон санаат нь уу? Эсвэл ердөө л амьд үлдэхийн тулд тэмцэж байгаа нэг нүг гэдэг асуултанд хамтаа хариулах болно. Maddie Perez-ийн хэрхэн Mean Girl гэх хэвшил ойлголтыг үнсээр нураасныг өнөөдрийн дугаараар дүн шинжилгээ хамтаа эзгэе. Maddie Perez, Mean Girl буюу муу охиныг дахин тодорхойлсон. Maddie-тэй анх уулзрах үед та түүнийг хэн болохыг нь хэдийн мэдчихлээ гэж бодно. Яагад гэвэл түүний төгс хувцлалт, өөртөө итгэлтэй бардан байдал, мөн хажууд нь зогсох сургуулийн од залуу гэдэл тэр бол ахлах сургуулийн алдартай охин буюу бидний мэдэх хорон санаатай дээрэнг охины дүр төрх юм. Гэвч Euphoria цуврал бидэнд түүний уналтыг бас харин тэрхүү төгс багны цаана нуугдах, шархалсан, туйлын үнэнч, тэмцэгч охиныг алхамаар нэн харуулдаг. Нэгдүгээр бүлэг. Шинэ үеийн Mean Girl-ийн загвар. Maddie бол ахлах сургуулийн маргаангүй it girl бөгөөд хэнийг ч ганцхан өгүүлбэрээр хил амаараа бот нэргэж чадах өөртөө итгэлтэй нэгэн. Гэвч түүнийг бусад хорон санаа тогтоос ялгаж буй гол зүйл нь түүний уур хилэнгийн шалтгаан байдаг. Maddie-гийн уур хилэн хязгаарч үндэслэхгүй эсвэл зугаа цэнгэлийн төлөө байдаггүй. Энэ бол урвалт, үл хүндэтгэл эсвэл муу найз нарын эсрэг чиглэсэн нэг төрлийн шударга ёс байдаг. Тэр бол ердөө л өөрийг нь нухчин дарах гэж оролддог ертөнцид эрх мэдлээ хадгалахын тулд энэхүү дүр тоглож буй амьд үлдэгч юм. Хоёрдугаар бүлэг. Түүний гаднах байдал ба түүний гаднах зэвсгүүд. Maddie-гийн өөртөө итгэлтэй байдал нь түүнийг төрөлхийн зан чанар гэхээсээ илүүтэй гаднах ертөнцөөс өөрийгөө тусгаарлах зэвсэг нь байдаг. Хувцлалт. Түүний өвөрмөц хэв маяг нь зөвхөн гоё л бас харин өөрийгөө хянах чадварын илэрхийлэл юм. Амьдрал нь иймх замбраагүй болох тусам тэрээр гадаад төрхөөрөө дамжуулан дотоод цэнцвэрийг хадгалахыг хичээдэг. Нүүр бодолт, нүдний хурцтай нь нүүр бодолт нь түүний тэмцлийн илэрхийлэл бөгөөд хинч халдшгүй гэдгийг илэрхийлэх бат цайз нь болдог. Түүний амьдралын философи. Амьдралын 90% нь өөртөө итгэх итгэл байдаг. Чиний энэ байдлыг жинхэнэ үү үгүй юу гэдгийг хинч мэдэхгүй. Гэх түүний үг бол ахлах сургуулийн харгас орчин дахь амьд үлдэх гарын авлагын зайлшгүй нэгдүгээр дүрм юм. 3 дугаар бүлэг. Үнэнч байдлын жинхэнэ хэмжүүр. Ердийн Mean Girl-ийн хувьд найз нөхд нь бол зөвхөн ашиг хонжоо, гоёл чимгэл байдаг бол Maddie-гийн хувьд тэр бол түүний сонгосон гэр бүл байдаг. Тэр найз нартай ямар ч болцолгүйгээр үнж байж тэднийг хайрлаж хамгаалж чаддаг. Түүний уур хилэнч гэсэн хин нэгнийг өмөрөх эсвэл ёс суртахууны доромжлыг төвчггүйдээ гаргадаг бөгөөд энэ байдал нь түүнийг үзэгчдийг хайрлаж дэмжих гол шалтгаануудын нэг болдог. 4-р бүлэг. Хорт харилцааны тойрог. Maddie-гийн зэвсгийг үл хамааран түүнийг шархлуулж чадах цорын ганц зүйл бол Nate Jacobs юм. Тэд олонний өмнө төгс хосын дүр тоглодогч хаалтай хаалганы цаана хүчирхийлэл, манипуляц суурилсан туйлын хортой харилцаа явагддаг. Энэ Maddie-г сул доройдоо бас харин хайр болон хүчирхийллийг ялгаж чадахгүй болтол нь төөрөгдүүлсэн сэтгэлзэн гүн хамаарал буюу trauma bond-д автсныг илэрхийлнэ. 5-р бүлэг. Сэргэлт ба шинэ эхлэл. 2-р үйлрэлд Maddie-гийн хамгийн эрхэмлдэг үнж байдлыг түүний хамгийн итгэж байсан хүмүүс болох Nate ба Casey нар үгүй хийдэг. Гэвч энэ бүх нуран дундаас тэрээр Samantha гих эмэгтэйгээс шинэ үлгэр дуурайл авдаг ба Samantha түүнд өнгөрсөн үеийн ирээдүг нь тодорхойл албагүй гэдгийг ойлгуулж шинэ хувцс буюу илүү ухаалаг бие даасан эмэгтэйн дүрийг бэлгэлдэг. Дүгнэлт. Maddie Perez-ийн үлдээсэн тунхаглал. Maddie-гийн түүх бол Mean Girl-ыг дахин тодорхойлсон хэрэг биш. Харин тэрхүү хэвшмэл ойлголтыг үндсээр нь нураасан явдал юм. Түүний түүх бидэнд өөртөө хит итгэлтэй дүр төрх хурц хатуу үгс заримдаа өөрийгөө хамгаалах гэж тэмцэж буй залуу эмэгтэйн зэвсэг байдаг гэдгийг харуулсан. Хамгийн чухал нь Maddie хинч ялагдаж суудлаасаа буугаагүй. Харин ч өөрөө энэ хортой тойрог ахлах сургуулийн драмагаас сайн дураараа татгалзаж илүү ухаалаг, өөрийн гэсэн жинхэнэ итгэл үнэмшилтэйгээр шинэ амьдрал руу алхсан явдал юм. Тэгвэл энэ бүгдээс бид юу сурч болох вэ? Энэхүү дүн шинжилгээнээс бид дараах чухал зүйлсийг ойлгож авсан. Нэгдүгээрт өөртөө итгэлтэй байдал ба сонголт. Өөртөө итгэлтэй харагдах нь заримдаа
дотоод эмзэг байдлаа хамгаалах зэвсэг болдог бөгөөд 90% нь ердүүл чиний сонгосон хандлага байдаг. Үнэнч байдлын үнцэн. Жинхэнэ хүч чадал нь бусдыг дээрлэхэд бас харин өөрийн сонгосон хүмүүстэй ямар ч үед үнэнч байж тэднийг хамгаалахад оршдог. Хорт харилцаанаас татгалзах зориг. Хамгийн анх ялалт бол хэн нэгнийг ялах биш. Харин өөрийг чинь үл хүндэгч буй орчин хортой харилцаанаас өөрийн нэр төрөө хадгалан зоригтойгоор алхан холдох явдал юм. Өөрийгөө дахин тодорхойлох боломж. Өнгөрсөн үеийн алдаа, туулсан гэмтэл чинь чиний ирээдүйг тодорхойлох албагүй бөгөөд хүн хэзээ ч өөрийнхөө амьдралын шин дүрийг шинээр бичиж эхэлж болно. Меди бол зүгээр нэг ахлах сургуулийн хатан хаан биш. Тэр бол өөрийнхөө төлөө тэмцэж чаддаг дайчин юм. Түүний түүх бидэнд амьдрал хичнээн хэцүү байсан ч өөрийнхөө үн цэнийг бусдаар тодорхойлуулахгүй байхыг сануулдаг. Хэрв танд энэхүү бичлэг маань таалагдсан бол лайк дарж, суугт маань subscribe хийхээ мартав. Таны хувьд Меди ямар дүр вэ? Сэтгэл хэсэгт бидэнтэй хаваалцаарай. Дараагийн бичлэгээр бид Кэсигийн талаар илүү гүн гүнзгий ярилцах болно. Тэр хүртэл баяртай.